بنا فعلا او سمانو ارونك تشتري ايه بقى؟ زيا ودريم دي كورجي زي خاور جنو تا سايخا مشكلة زيا تنتاك ودنسل لولان بطرطاس وتستام تشتري غاية الهي منغل تشوت انلاين راجعو صالبك تسمغ ما تكار يونيو من تندا يخورسي مايري من دي خون تتكورجي За манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртгүй даваа банд мөн бэр отхон жаргал хоёроос нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За. За тэгээд сайхан хүүхдүүдээс нь илгээсэн мэдчилгээг таньд дамжуулж өгье. За эцэ. Юуны юм нээжтэй энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Энэ дэлхийн амин эрдэнэ хүн цэцгийг ургуулагч их хүн таньд. Болбор мэлдэм нэмсэглэл бүлийн зүрхний амьсгал бүсгүй хүн тэндэ их үрсийн баярын мэндийг хүргэж байна. Элсэн говийн ширхгийн тоогоор ээж Дэвид дэндүү их хайртай. Эвэлсэн сүүгэн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Үргэлж хүүхдүүдээ гэдэг сайхан ээжтэй хязгааргүй хайртай шүү. Таньда эрүүлэнхийн дэдийг хүсье. Ээжигээ орлуулж гомдоож байсан бол хүүхдүүдээ уучлаарай та минь. Ээжтэй дэндүү их хайртай юм шүү таньда их үрсийн баярын мэндийг хүргье гэдэг. Дуучин дөөлмийн дуулсан хайртай шүү ээжэ гэдэг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёул дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Арван сар тесэн алтан хевлэд тань мөрөө. Амь хуваш төрүүлсэн агуу ачиг тань биш үү? Хариун их гэж үзээгүй ачтан юм да та минь. Ханас чирээд олдохгүй амьд бурхан Oh,
Алтан дэлхийд тээж төрүүлсэн ажи тааж минь тантай би хайртай. Хатуутай зөвлөнтэй амьдралын ноч чаварт биднийхээ хажууд байдаг тантай баярлагдах шүү ээжээ. Ямар ч цаг үед үргэлж хүүхдүүдээ гэдэг сайхан ээжтэй хязгааргүй хайртай юм шүү тантай. Их үрсийн баярын мэндийг хүргэе яагээд хайртхуу даваа байнд бэр отхон жаргалаас хамгаас хайртай ээж ариунаа дайлгын сэмтчилгээгээд өнгө цаг хүргэлээ. Хэрэгд ариунагчдаг олбогдээ байна уу? Байна уу? За, хоёулынхын яриа бичлэг бол үлдэхийн танджагууд өнхөө мөчөд хүүхдүүдтэй хандаж эхлэх үг байгаа болоо. За, хоёул тэтгэлээс хүүхдүүд хоёулаа хатэс үгэд За, тэгэл байхаа ба. Таны хамдралд ч бас энэ хорвогийн хамгийн сайн сайхан мөхний үсэй. Амьдрал нь өргөж аз жаргалаар дүрэн ажил үйлсэн өргөж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. За баярлалаа баярлалаа. Маш их баярлалаа. Баярлалаа.